Ингээ засгийн газрыг олонхыг бол толоо хэмжиж үтсэн байх гэж найдаж байна. Аа тэгээ өнөөдрийн хилэлцүүлэг галт хэрэг ингээ хөдөлж байна л да. Хөдөлчлөө гэж үзэж болно. Тэгээд энэ олонх маань тэгээд тэр энэ галт хэрэгэндээ жаруулаа сууч чадсан уу? Улан танарч 62 үлээ. Одоо 60 байгаа баг. Аа энэ үндсэн хуулийг өөрчлөхөд хоёр зам байгаа тийм ээ. Нэг нь бол ард түмнээс санал асуух, нөгөөх нь бол 57 коноп. Тийм 57 коноп та нарт байгаа. За тэгэд ерөнхий сайд бол ярьж байна л да. Энэ хийх гэж байгаа өөрчлөлтөө ихэл үнэмшлтэй байна. Тэр алсын хараа 20, 50, 30, 30 жилийн дараа харах энэ юмыг бүгдийг багтааж авах хэрэгтэй. Та бүхэн бол одоо 100 жил болсон нам. Өнөөдөр одоо Монгол улсын ачааг нуруунд дэвгрээ явж байна. Хэрвээ энэ 60 нөхөрчин энэ галтагэндээ хамт суучаад энэ 60 нөхдөдөө ойлгуулж чадаагүй юм бол цаашаа явах юм уугүй юм. Тэгээд давчиж магадгүй юм яриад байна. Ийм одоо хариуцлахгүй юм байж болохгүй. Датах гэж байгаа бол одоо дат. Засгийн газар хизээ дуртай уйдаа датаж болно гэж хэлж ахшгүй. Тэгээ нэг цаг хугацаа өрөөд баахан олон төмнийг өмүүлээд ийм ийж болохгүй. За 2019 онд үндсэн хуулийг та нар өөрчилсөн. Тэр үндсэн хуулийнхаа өөрчлөлтөөр 2022 оны 8 сарын 29-нд ухарсан. Бараг үндсэн хуулийн манайч уу үндсэн хуулийн зэцтэй хамтарч хулгай хийсэн. Баахан хүмүүс сандал ширээ суудлаа бэхжүүлсэн. За энэ өөрчлөлт бол Улсын их хурлын гишүүн нь засгийн газрын гишүүн байгаад харилцан хяналттай засгийн газар улсын их хурл хууль тогтоогч байх ийм л боломжийг бий болгож байгаа юм. Одоо энэ юм бол байхгүй болсон шүү дээ. Тэрэн дээр анхаар. Тэрийг ойлгохтойгоо тайлбарл. Та бүхэн ард түмэнд очиж энийгээ сайхан яар тайлбарл ойлгуул. За нөгөө талаар ерөнхий сайд яав намайг андуруу энэ дөрөв. Миний жоохон хоолоо шөөцсөн юм байгаа шүү. Арахгүй ирэх нь л би ярьж байна тий. За. Тэгээ би нэг өрөөнд нь ороод ерөнхий сайттай нэг юм яриад гарч ирээд нэг юм яриад байгаа юм ёстой байхгүй шүү. Хүнтэй андуураад байгаа шүү. Би ерөнхий сайттай сүүлийн нэг жил бараг уулзаагүй баха. А харин Японы ерөнхий сайт гişi датаа а их хурлын дараа госоо датаа уулзаад байгаа. Ганц нэг хондгийн юм датаад байгаа тий. Тантай бол амжихгүй яваад байгаа тий. А. За тэгээд нөхдүүд минь наад юм хариуцлагатайг хариуцлагатай яваарэ. Ачаага үүрсэн шиг үүрээд ард нь гараарэ. Тэгэхгүй бол одоо бид нар Монголын ард түмнээр тоглоод байж болохгүй шүү. Тэгээ өнөөдөр цаг хугацаа очиж байгаа юм шиг талбай дээр нэг жагсаал нагсаад болохгүй тулд иймэргүй санаагаар бас энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг оруулж ирээд татаад матаад ийм байхгүй. А энийг сайн боловсруулаад сайн судалгаа шинжилгээ хийгээд ингэж хийсэн байгаа үст дээ. Тэр могоо могоондоо те хөдөлсөн жаруулаа та нар багтаарэ. Та нарт бол хангалттай тэр 57 коноп ч юм байна. Тэ. Энэ юм чи хэлчихээ. Тэр хариуцлага өөр. Тэгээ дараа нь тэгээ ирээдүй чи харуулна. Цаг хугацаа чи харуулна. Зөв зүйтэй гэсэн бол тэрийгэ хий. Бүх одоо хууль ёс эрх мэдлэн та нарын гарт байна. А өнөөдөр бол олон дүмэн бол маш их хүндэлтэй байгаа. Энэ олон одоо хэрэгтэй хэрэггүй дараа нар энэ олон улсын их хурлын гишүүдийг бид нар яаж тийжих юм гэж байгаа. Гэтэл тэрнээсээ их хулгайчдыг тийжэж байгаа шүү дээ бид нар бол. Тэрэнд бол маш их бухимдалтай байна. Энэ өмнө нь үн хайш одоо дийлдэхээ байлаа. Тэгэл одоо зарим нь одоо юу вэ нэг 200 мянгаар сармаар болдог байхыг тийм байхгүй шүү дээ. Бүгдээрээ бол 20 30 саяар сар болгож байгаа усууд шүү дээ наанаар бол. А Монголын ард хүмүүс тийм биш шүү үнэхээр. Тэ 200 мянгаар амьдрал давхугаа явж байна. Энд чи одоо тэтгэврийн 500 мянга юугаар нь имийн авах юм? Юугаар нь өөрийн амьдралын тийжээх юм гэсэн ийм бодолтой ийм амьдрал хэцүү байна. Энийг одоо орон нутгаараа яваад мэдэр аа тэгээ энэ сайхан өөрчлөлтийг хийгээд сайхан ч гэж тээ ямар ч юм тээ. Аа. Тэгээ Монголын ард түмний хөл хөсөр газар ганцад ингээ сайхан жаргаа гэдгээ тэрийгэ үлгэрээ яриад
Тэгээ итгүүлээд үнэмшүүлээд эргэж харъя. Тий. За тэгээд энэ өөрчлөлт чи явахгүй бол а энэ олон томон энэ их хурлын засгийн газарт итгэхгүй байл гэсэн үг шүү дээ. Тий. Энэ засгийн газараас гаргасан санаачлаг а Монгол ардын намын дарга Монгол ардын намын бодлогыг энэ улсын хурл хүлээн зөвшөөрөхгүй байл гэсэн үг шүү дээ. Тэрийг та нар хариуцлагатай ойлгож байгаа юм байна үстэ. Би одоо бас ахаа гिचээл заалтаа байна та нар. Айгуур дуусахгүй юм болно. За баярлалаа. Гэт дуусгая.